Дижитал бирж. Та бүхэнд виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн салбарын үйл ажиллагааны 2024 оны нэгдсэн тайланг танилцуулж байна. Гадаад виртуал хөрөнгийн нийт арилжааны дүн. Санхүүгийн зохицуулах хороонд бүртгэлтэй виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчдээр дамжуулан 2024 онд гадаад виртуал хөрөнгийн 196 их 80 төгрөгийн, дотоодын виртуал хөрөнгийн 61.6 тэрбум төгрөгийн арилжаа тус тус хийгдэж, нийт арилжааны дүн өмнөх оноос 60.5 хувиар өссөн байна. 2024 оны гадаад виртуал хөрөнгийн нийт арилжааны дийлэнх буюу 33%-ийг Altex Digital бирж эзэлж байна. Виртуал хөрөнгийн нийт арилжааны хэмжээ. Өмнөх онтой харьцуулахад арилжааны хэмжээ 2024 оны 3 дугаар сараас эхлэн өсөлттэй байсан бөгөөд 2024 онд дотоодын виртуал хөрөнгийн арилжаа 55 хувиар буурсан бол гадаад виртуал хөрөнгийн арилжаа 75 хувиар өссөн үзүүлэлттэй байна. Виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчид дээр арилжаалагдаж буй гадаад виртуал хөрөнгийн тоо. 2024 оны байдлаар виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчээр дамжуулан нийт 603 гадаадын виртуал хөрөнгө арилжаалагдсан бөгөөд хамгийн олон төрлийн coin санал болгож буй нь Altex, IDAX, Xmeta зэрэг виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчид байна. Нийт харилцагчдын мэдээлэл 2024 оны тоон үзүүлэлтийг 2023 онтой харьцуулсан байдал. Баталгаажуулалт хийсэн харилцагчдыг төрлөөр ангилбал. Нийт харилцагчдын насны бүлэг. Altex Digital бирж.